эргээд уулзж байгаадаа таатай байна. Бурхан та бүгдийг үнэхээр ивэх болтугай. Амен. Тэгээ бид нэр өнгөрсөн одоо бараг 2 сарын туршид Эфес номоор ингэж бид нар сэдвлэн одоо эзний үгийг бид нар сурж байгаа. Тэгээд Эфес ном маань шоронгоос Паул гэж одоо харь үндснүүдэд илгээгдсэн илч одоо заасан байгаа шүү дээ. Яг бичсэн байгаа, загтал байна. Тэгээд ер нь бол 5 номыг тэгээ одоо 5 загтлыг Паул бичсэн баг гэдэг. Тэгээ энэ бас нэг юм сонирхолтой баримт байдаг юм байна. Ямар баримт вэ гэхээр Паул энэхүү загтлыг бичиж явах үед Паулын ойр суралцж байсан түүнтэй ойр түүнээс сурдаг, түүнийг бас дагдаг, одоо дагалдаг шавнар гэж байжээ. Тэгээ энэ шавнараас 4 хүн энэ загтлыг тээж 4 өөр одоо газарт хүргэж өгсөн байдаг байна. За хамгийн эхлээд энэ Филипп гэж газраас гаралтай Эпафродит гэж хүн байсан. Тэгээ энэ хүн болохоор одоо Филиппо хотынд зориулсан тэр загтлыг хүргэж өгсөн байдаг. Тэгээ энэ Филиппо номын 4:18 дээр байж байгаа. Түхих гэж хүн гардаг. Тэгээ тэр түхих болохоор зэрэг Эфес хотоос гаралтай болооч тэр гаралтай тэгээд яг Эфес хотын цуглааныханд яг энэ Эфест бичсэн загтлыг бас хүргэж өгсөн байдаг байна. 3 дахь хүн хэн бэ гэхээр Эпафрас гэж хүн байсан байна. Тэгээ энэ хүн болохоор зэрэг Колоссе хотоос гаралтай. Тэгээ энэ хүн Колоссочуудад одоо Паулын загтлыг дамжуулж өгсөн байдаг. Дараа 4 дахь хүн болохоор Өнөсим гэж хүн байсан. Өнөсимус буюу Өнөсим гэж. За энэ Өнөсим гэж хүн болохоор хинээс энэ захиаг хүлээж авсан нөгөө хинд энэ загтлыг үргэж өгсөн гэхээр өөрийнх нь одоо эзэн буюу тэр өөрөө боол хүн байсан. Тэгээ өөрийнхөө эзэн хуучин одоо эзэн болох тэр Филемон гэж хүнд энэ загтлыг үргэж өгсөн байдаг те. Энэ ерөөсөө маш богинохон бүлэг байгаа. Ганцхан бүлэгтэй ном байдаг. Тэгээ Филемон гэж хүнд Паул амжилтлан бичсэн байгаа. Тэгээд энэ загтлын хамтаар би Өнөсимийг танд илгээж байна. Түүнийг хайраар угтаж аваараа. Урд нь та байсан асуудлыг Христийн дотор мартаарай. Өнөсимд би сайн захиад явуулсан байгаа. Миний хайртай дүүртэй адилах юм шүү гэсэн байгаа. Тэгээ энд яг нөгөө тухайн үед чинь боолтой үеийн нийгэм шүү дээ. Тийм ээ, боол баян хүмүүс бол боолтой байсан. Боол хүн бол насаараа ерөөсөө үр удмаараа тэр айлд ингэж одоо юу ах хэвээр үйлчлэх хэвээр байсан. Хараа Өнөсим зугтсан байгаа. Тэгээд боолоо алдсан Филемон бас эзнээсээ зугтсан одоо Өнөсим хоёулаа Христэд итгэс, хоёулаа Паултай танилцсан байгаа байхгүй. Тэгээд Паул тэр хоёрын харилцааг нь бас байгуулж өгж байгаа нэг гайхамшигтай загтал байсан баг. Тэгэхээр Паул шоронд байж ах үедээ буюу одоо тэр нь яагаад Паул шоронд орсон? Тэр мэдээж бас Христийн сайн мэдээг тунхаглаж явсан учраас ер нь бүр анх Иерусалимд тэр одоо Бурхныг доромжилсан гэдэг үүднээр Есүсийг Христ гэж тэ Месая буюу Христ гэж хэлснээс нь болоод түүнийг яасан гэхээр нэг шашны бүлгийн хүмүүс барьж аваад алгахыг завдсан байдаг. Харин Паул Ромын иргэн байсан учраас тэгээд тэр өөрөө юу гэж хэлсэн бэ? Би Ромын хаанд энэ хэрэгээ заргалдана гэж хэлсэн учраас түүнийг Ром руу илгээсэн байдаг. Тэгээд Ромын хотын шоронд байж байгаа тухайн үеийн хаан болох тэр Неро гэж хүн байсан. Жохон ер нь бол жохон солиотой хүн байсан гэж ярьдаг. Тэгээ энэ тэр Неро хааны үед байхдаа одоо Паул Неро хаан өөрийг нь хүлээж авч одоо яах байх л гэж тийм утгаар ингэж бодож бас хүлээж исэн мах. Тэгээд шоронд хэдэн жилиг өнгөрөөсөн маа. За ингэж байх үедээ түүний яг бодож санаж бичсэн энэ загтал нь яг ямар учиртай гэхээр тэр энэ шоронд орох хүртлээ одоо хүлээсэнд орох хүртлээ гэж аахгүй. Тэрнээс өмнө сайн мэдээ тарааж энэ тэнд байгуулагдсан сайн мэдээний тараасны улмаас одоо бий болсон Христэд итгэгчнэр тэдний байгуулсан бас сүм чуулганууд нь ямар нөхцөлд орчих гэхээр анхны үеэсээ арай жоохон өөр болцгоосон ба. Тэгээд дотроо бас ив нэгдэлгүй байсан янз бүрийн бас буруу зүрүү зааж байгаа хүмүүсийн номлолт ингээл ийш тийшээ ингээл говьсон, дайвсан. Тэгээд бид нар бас яг нөгөө
нөгөө хэн бурхныг яг Есүс Христийг хэн гэж үзэх үү, тэр одоо теологийн буюу одоо Христ итгэлийн тэр онлын яг нэг гол зүйлүүд дээрээс тэд нар жоохон говж эхэлсэн байгаа. Тэгээ дээрэс нь бас сүм дотор зэрэг дэвийн араас одоо нэг эрх мэдэл байр суурийн араас ингэж хөөцөлдсөн тийм байдалтай хагаралцсан байдалтай гим нүгэл бас ингээд тэр сүм дотор гараад хахад тэрнийг өөрсдөөсөө холдуулахгүй өөрсдөө тэрнийг бас цэвэрлэж зэмлэхгүй ингэж байсан зэргийг нь харахтаа Паул юу гэж бичсэн бэ гэхээр тэд нартай захиа очиж байгаа байхгүй. Тэгээд Паул нийтдээ нэг 13 захиа бичсэн байх гэж үздэг. Харин түүний 5-ыг нь одоо шоронгоос бичсэн баха гэж үзэж байна. Тэгээд бид нар өнөөдөр шоронгийн захидлуудын нэг болох Эфес хотын бичсэн захидлыг бид нар үзэж байна. Тэгээ Эфес хот бол одоо ч гэсэн байдаг Туркийн нутагт байгаа. Энэ Бага Азийн нутагт болж байгаа үйл явдал. Тэгээ энд одоо гарч байгаа тэр шоронгийн захидлуудыг яг тэр тухайн үеийн Бага Азид байршдаг тэр ойрхон байдаг тэр хотуудын тэр сүмүүд рүү бичсэн баг. Тэгэхээр зэрэг өнөөдөр Туркийн нутагт энэ хотууд дийлэх нь байж байгаа. За Эфес бол одоо Туркид байдаг бахан. Хэрвээ бид нар одоо энэ түүхэн Эфес хотыг бид нар очиж үзэх гэж очие гэвэл бид нар Турк явах нь шүү дээ. Биднэрт виз хэрэггүй. Тэгээд 30 хоног хүртэл ч илүү виз байдгүй юм байлээ шүү дээ. За тэгээ Эфесийн тэр одоо Туркийн энэ Эфес хот тэгэл хотоор очисон хүмүүс бол тухайн үеийн тэр анхны үеийн тэр цуглааны хүмүүсийн тэр одоо цуглаж байсан цуглаан бас тэдний ингээл тэр нөгөө угаал үлддэг ёслолын тэр нэг юм танхим майхам тэр яг тэр чигээрээ хадгалагдсан байдаг байгаа. Тэгээд хүмүүс тэрнийг очих гэж их тийм зуулчид зорж очдөг тийм газар баг. За өнөөдөр би та бүхэнтэй яг одоо ер нь бол маш их тийм зүйл ярих хэрэгтэй байгаа. Гэхдээ өнөөдөр би бас чадж байгаа хэмжээндээ хүртэл очиод тэгээд дараагийн өнгөтэйсээ бүгдээр үргэлжлүүлцгээе. За өнгөрсөн хамгийн сүүлд бид нар Эфес 4-р бүлгийг үзэж болсон юм. За Эфесийн 4-р бүлэг яг юуны тухай гарч байгаа гэж. Энэ нь хамгийн эхлээд Христийн доторх нэгдлийн тухай гардаг ба. Христийн доторх нэгдэл гэж. За ер нь бол одоо бид нар Эфес номыг үзэж байхдаа юуг ойлгодог вөхтөр энийг дандаа харахаараа бас нэг бид нар бас хийгээд сурчмаар юм шиг санагдаад байгаа. Хин нэгэн зураг зурдаг те хүн байвал энэ одоо Америк сүмийн пастор номлож байхад нэг хүн энийг хийгээд суудаг байхгүй нэг залуу охин мэт. Тэгэл яг ингээл энэ дээр ингээл зураал тэр нөгөө юуг нь номлолоос гарч ирж байгаа тэр санаануудыг ингэж буулгаж яадаг байхгүй. Хэрвээ та бүхэн донд ийм авьяастай хүн байвал иймэрхүү шин самбар авангуудаа хэдүүлээ бас буулгаж яж болох юм тийм ээ. За ер нь за миний одоо энэ юу гэх тийм ээ тайзыг бүгдээрээ хоёр хувааж үзье гэж боддог. Эндээс ийшээ нь хуучин гэрээ. За хуучин үеиг та бод. Ийшээ болохоор зэрэг би та бүхэнд тааруулж ярьж байгаа шүү зэ. Ийшээ болохоор зэрэг одоо шинэ гэрээний үе гэж бүгдээрээ бодъё. За энэ хуучин гэрээ шинэ гэрээний дунд бол Есүс Христ ирсэн. Есүс Христ загламаа дээр тэр золиос болго өргөгцсөн гэдэг бүгдээрээ санацгаая. Тэгэхээр Есүсийн загламаа дурсгасан цусаар шинэ гэрээ бидэнд өгөгдсөн гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Тэгээ түүнээс өмнө яагаад нэг хуучин гэрээ гэж байгаад байсан гэхээр энэ нь Бурхны сонгосон ард түмэн Израильчуудад өгөгдсөн хууль байгаа. Тэр хуулиуд Бурхны өгсөн хуулиудыг чин сэтгэлээсээ одоо дагаж, мөрдөж, биелүүлж Бурханд хандан үйлсээ өргөх аваас тэр хүнд одоо хуулиар аврал ирэх хэрэгтэй байхгүй. Тэгээд харин энэ нь тийм хангалттай байж чадаагүй. Тэр хууль үнэндээ бас яг хуулийг зөвхөн ингээд дагснараа хүн бүрэн авралыг авч чадахгүй байна гэдэг нь ойлгомжтой болсон. Яг гэвэл хүн болгон нүгэлтэй гэдгийг нэг хуулийн үе баталж өгсөн ба. Хүмүүс бүгдээрээ нүгэлтэй гэдгийг л ойлгосон. Ром ном дээрээс харах юм бол бүгд нүгэлтэй болчихсон. Бүгд Бурхны алдараас салсан юм а гэж хэлсэн ба. Харин Есүс Христ энэ нэг гүйцэлдэж өгдөггүй. Тийм үр жимс байхгүй хүмүүс үлдэхтэр үр жимс ургуулахгүй байгаад байгаа. Тэр хуулийн биелэлийг гүйцээх гэж Есүс Христ. Хуулиар бол тэр хуулийн дотор юу гэж хэлсэн гэхээр хүн нэг жилдээ нэгээс юм уу хоёр удаа тэгээ дор хаяж нэг удаа гэсэн. Нэг удаа ямар ч юм Бурхны өмнө ялангуяа тэр дээгүүр өнгөрөх баярын үеэр маш том ёслол одоо тэр шашны төв болох хотуудад нь болдог гэсэн.
Тэгээд тэр Иерусалимд ирдэг ч юм уу тэ одоо ямар нэг байдлаар тэр хуулийн дагуу тэд нар өөрсдийнхөө гим нүг өнгөрсөн жилийн туршид хийсэн бүх нүглээ уучлуулахын тулд яадаг вөхтөр өөрсдийнхөө хургийг авчирдаг байсан юм. За тэгээд нөгөө нэг тэр эзний ариун сүмд ирээд тахилч нар түүнийг өгөн тахилч нар нэг ёслол үйлдэлсний дагуу тэр хургийг нядлаад тэр цусыг нь одоо онцгой ариун газар руу ингэж те нялдаж цацснараа тэр хүмүүсийн нүгэл уучлагдах болт. Гэтэл ингээ та боддоо нэг хүн болгон өөрийнхөө нүглийн төлөө эсвэл гэр бүлтэй нэг өөрсдөө төлөөлүүлээд нэг өөрсдөө хураг сонгодог гэвэл тэд нар жилдээ хичнээн олон мянган хураг алдаг байсан бол тийм ээ. Тэгээд тэд нар хургаар хургийг золиос болгон өргөсөн ч гэсэн тэд нар дахиад нүгэл үлддэг. Дараа жил нь дахиад ирэх хэрэг болдог гэсэн байна. Тэм учраас энэ нь хангалтгүй юм а гэж үзсэн. Бурхан харин нэг мөр бидэнд мөнхөд шийдэж өгөхийн тулд тэр золиосын Бурханы хураг болох тэр золилтын хүү Есүс Христийг хүний биеэр илгээс явуулах. Тэгээ Есүс Христийн дэлхийд ирээд тэр загалмаа дээр бүх хүмүүсийн нүглийг тэр өөртөө үүрж байгаагаа тэр илэрхийлсэн ба. Тэгээ өөрийнхөө Бурхан эцэг залбирсан байна. Аава юу хийж байгаагаа мэдэхгүй байгаа хүмүүсийг уучлаарай гэж хэлсэн. Бурхан яг тэр цагт бүгдийг уучлсан болохыг Библи бидэнд баталж өгдөг. Тэгвэл Христ загалмаа дээр одоо бидний төлөө золиос болон нас барснараа бидний төрж амжаагүй байсан бидний нүгэл хүртэл тэнд нэг мөсөн уучлагдахаар Бурхан ийм авралын төлөвлөгөөг боловсруулсан гэсэн үг байхгүй. Тэгээ энийг шинэ гэрээ гэж ярьж байгаа. Харин энэ одоо Есүс Христийн тэр бидний авралын төлөө хийсэн тэр одоо өргөсөн золиосын үнцэн нь биднийг авралт хүргэх байхгүй. Харин энэ авралт хүргэхэд энэ авралыг авахд яг Есүс Христийн загалмаа цовдлогдсон тэр мөчөөс хоош төрж байгаа хүмүүс юу хийх ёстой гэвэл Бурхан Есүс Христээр бидэнд юу хийж өгсөнд итгэх явдал. Тэгэхээр Эфес ном бол энэ бас нэг талаар маш том ингээд маш томоор ингээд юуг бичиж байгааг бол итгэлээр хүн аврагддаг юм а гэдэг хэлж. Тэгээ бид нар Эфес номын 2 дугаар бүлэг дээрээс харах юм бол нэгүслэр бид нар Есүс Христийн тэр золиосоор бид нар итгэлээр аврагдсан юм а гэж хэлсэн. Итгэлээрээ бид нар Есүс Христээр аврагдсан гэж. Тэгээд Эфес номын 2-ын тэр 8-аас 10 дугаар ишлэгийг бид нар харах юм бол тэн дээр тэгээд яг тэгж хэлж. Бид нар зүрхэндээ Есүс Христийг эзэн билүү аврагч гэж хүлээж авах л юу санаж байна. Есүс Христ бол үнэхээр аврагч юм а гэдэг хүлээж аваад амаараа түүнийг бүхнийг захирдаг эзэн юм а гэдгийг тунхагласнараа тэр үед хүн итгэлээр аврагдж байгаа маа гэж хэлсэн ба. Тэнд хизээч усан баптизм хийснийхаа дараа ч юм уу эсвэл нэг онцгойгоор те одоо сүмийн үйл ажиллагаанд ингээд бүтэн жилийн туршид тасралтгүй явснараа аврагдсан гэсэн үг ерөөсөй байхгүй. Тэнд итгэлээр нэгүслийн дотор итгэлээрээ бид нар Христийг бид нар аврагчаа гэж зүрхэндээ хүлээн зөвшөөрч амаараа түүнийг эзэн гэж тунхагласан тэр мөчөөс л бид нар аврагддаг гэсэн байна. Тэгэхээр одоо хажууд хүндээ хэлэхгүй юу? За бид нар нэгдүгээрт нэгүслэр аврагдсан юм байна. Бурхны нэгүслэр аврагдсан юм. За энэ чинь юуны тухай ярьж байгаа вэ? Бид нар төрч амжаагүй байгаа шүү дээ. Гэтэл 2000 жилийн тэртээ Есүс загалмаа дээр Бурхны нэгүслийг бидэнд үлдээсэн байгаа. Амен. Тэгвэл хоёрдугаарт нь дахиад хэлэхгүй юу? Итгэлээрээ Есүс Христэд итгэсэн итгэлээрээ та аврагдсан байна гэж. За тэгээд Паул нэг юм онол ярьсан байна. Ямар онол ярьсан гэхээр сайн мэдээ тунхаглагдахын тулд тэр гим нүглийн тухай ярихаас өөр аргагүй болно гэж. Тэр хүн өөрийгөө нүгэлтэй гэдгийг үнэхээр яг ойлгохгүй хүлээн зөвшөөрөхгүй бол сайн мэдээг ялгаж харж чадахгүй гэж байгаа. Тэгэхээр зэрэг яг англиар тэгж хэлсэн мэт good news болол good news is gospel. Энэ бол Есүсийн сайн мэдээ гэж. And bad news is we are sinners. Муу мэдээ бол бид нар нүгэлтнүүд. Энэ хоёрын ялгааг бид нар айгуу сайн ойлгож байж ижил бид нар Бурхны нэгүслийн хэмжээг бид нар ойлгоно гэсэн үг. За яагаад бид нар гимт нүгэлтэй гэдгээ сайн ойлгох ёстой? Бид нар яаж бас гим нүгэлтэй гэдгээ сайн ойлгох вэ?
Тийм болохоор англи дээр нэг хоёр үг байдаг. Нэг нь болохоор confess, нөгөөх нь болохоор repent. Тэ? За дагаа хэлэхгүй юу? Confess, repent. Монголоор бол одоо улаах, гимшин улаах гэсэн утгатай confess гэдэг. Харин repent гэдэг нь эргэх гэсэн утгатай. Эргэх. Буруу явж ирсэн бол тэрийг ойлгоод эргэх тухай, эргээд зөв замдаа ороод явах тухай ярьж байгаа гэсэн. Тэгвэл тэр хамгийн түрүүнд бид нөгөө confess буюу тэр гимшин улаахаас эхлээд бид нар нүглээ хүлээн зөвшөөрснөөрөө бид нар өөрсдөө ойлгодог. Би ямар муу хүн бэ? Заримдаа бид нар ингээд стайлидын уучлагдсан юм чи эсвэл өөрийнхөө хүч чадалт ингээд эрдэн боловсролтой өөртөө байгаа зүйлдээ бид нар ингээд хитрхи эрдээд тэгээ бурхны өмнө бид нар чинь бас нэг эмээлттэй амьдрах гэдгээ мартах тийм үе байна л да. Тийм давлуун болж эхэлдэг. Харин Библи бол бидэнд байнга сануулж байгаа. Есүс бүр тэр Иохны 13 дугаар бүлэг дээр тэгсэн байгаа шүү дээ. Дагалдагч нарыг хөлийг угааж эхэлсэн байна. Тэгсэн чинь Петр үгүй шүү. Та миний багш атал би таны хөлийг угаах атал. Та миний хөлийг угаана гэж юу вэ? Ийм мэдээж байхгүй гэсэн ба. Харин Есүс юу гэсэн гэхээр хэрвээ чи надаар одоо хөлөө угаалахгүй бол чи миний дагалдагч биш гэсэн. Тэгээ дагалдагч нь хിവэр байхын тулд Петр юу хийсэн гэхээр эзэн миний хөлийг ч зөвхөн биш миний бүх биеийг минь угааж өгөөч гэж асуусан баг. Тэгээ Петр бол айгүй сүнслэг юм л ярьж байгаа шүү дээ. Харин Есүс юу гэж хэлсэн бол та нар яг ингээд нэг усанд орсон хүмүүстэй адилхан гэж. Та нарын бүх нүгэл уучлагдсан. Усанд орсон хүн ерөөсө хэдхэн мөчийн дараа дахиад хөлөө угаах хэрэг гардаг шүү дээ гэж. Яагаад? Бидний хөл газар дээр гიშгдэг учраас аахгүй. Тэгээ бид нар бас өнөөдрийнхоор ингээд бодож болохгүй. Зарим хүн бол 7 хоног ингээ хөлөө угаахгүй явхад бол асуудалгүй тийм ээ. Яг тэгвэл үнэхээр битүүм сайтай гуталтай учраас. Тэр хүний хөл бол ер нь бол бид нар ингээ сайн бодоод байвал ирчүүд л ер нь ойрхон угаахгүй бол асуудалтай. Эмэгтэйчүүд бол нэг угаахгүй байхад асуудалгүй юм шиг санагдаад байгаа хэрэг. Тэгээд яадгүй гэхээр хөл угаахаас илүү толгоогоо их угаадаг байгаа. Хүмүүс. За нэг толгоогоо угаач. Яг гадна харагдах байдал шүү дээ. Тэгээд сексиг чэд толгоогоо угаагач гэх юм. Толгоогоо угаасаар. Харин хинч чи хөлөө угаагаараа гэж хэлэхгүй. Харин сүнслэг утгаар Есүс бидэнд юуг хэлж гэнэ үгтэр бид нэг энэ дэлхий дээр амьдарч байгаа. Тэгээд яг тухайн үеийн нөхцөл байдал тэр хүмүүс чинь битүү гутал өмсгөө сандал өмсөж зарим нь хөл үсгээ явж байгаа байхгүй. Усанд орсон ч гэсэн тэдний хөл одоо гэртээ орохын хооронд л тоос шороо болно, шавхаа болно ямар нэг байдлаар. Тийм учраас Есүс яг тэр зүйрлийг аваад юу гэж хэлж байгаа нөхдөр та нарын дэлхий дээр та нарын бүх нүгэл уучлагдсан гэдэгтээ та нар нэгдүгürt нь итгээрэй. Энэ бол бүхэл бие чинь усанд орцонтой адилхан юм а. Бурхан цэвэрлээд ариусгаад өгчихсөн байна. Харин нэг зүйл санаарай. Хөл чинь энэ дэлхий дээр гიშгэж байгаа. Дэлхийн амьдралаар та нар амьдарч байгаа. Тийм учраас та нар эргээд хөлөө угаах хэрэгтэй болдог шиг миний та нарт үзүүлсэн нэгүсэл рүү та нар буцаж ирээрэй. Тэр нэгүсэл рүү буцаж ирэхдээ бид нар яах ёстой? Илүү дороо дуугаар бид нар одоо нэгсэндээ даруу зангаар гэж би хэлж байгаа шүү зэ. Өөрийгөө даруу болгооч, нүглээ гимшиж, бурхан минь үнэхээр би чинь хинж биш шүү дээ. Таны нэгүсэл надад инхүү өгөгчнийг би санах учиртай маа. Бид нар ингэдэг байх ёстой гэж утгатай. Ингэж ээж бид нар өөрсдөө нүгэлтэн гэдгийг бид нар сайн ойлгох ёстой. Түүнээс биш заримдаа ингээд тэр загламаа дээр миний нүглийг Есүс уучлсан би өнөөдөр яаж амьдрах нь ерөөсө хамаагүй штэ гэж бодож заадаг хүмүүс бас байгаа. Тэгж амьдрдаг хүмүүс байгаа. Есүс үүнд үнэхээр дургүй байгаагаа илэрхийлсэн байдаг штэ. Энэ бол хогийн ургамалтай газарт одоо нөгөө тий унсан тариан үртэй адилхан юм гэсэн. Тэгээ яванда тэр хичнээн тэр тариа үр одоо газарт соёолон өндөж ирсэн ч гэсэн яванда хогийн ургамал нь тэр тариа үрийг идчих болно гэж хэлсэн. Бурхны үгийг яванда тэр нөгөө хогийн ургамал шиг зүйл нь бидний амьдралаас зайлуулна гэсэн үг байна. Бурхны үг байсан дээр үү хогийн ургамал байсан дээр үү? Аль нэгийг бид нар сонгох хэрэгтэй болдог. Тийм учраас Бурхан минь намайг цэвэрлэж ариусгаач, өөрчлөөч гэж залбирах нь үнэхээр яг зөв залбирал байдаг. Тэгвэл та сайн мэдээг үнэхээр нэгүслийн энэ сайн мэдээг сайн ойлгохгүй бол гим нүглээ гимшгээс бид нар эхэлнэ гэсэн үг байна.
Өөрийгөө хэн нэгнээс дээр гэж хизээч битээ бод. Өөрийгөө бусдаас ариун гэж юусоо битээ бод. Бид нар бүгдээрээ адилхан. Бид нар бүгдээрээ адилхан байгаа. Өнөөдөр энэ сууж байгаа хүмүүсээс нэлээд олон надаас ах ихч байгаа. Маш их өндөр боловсролтой хүмүүс байж байгаа. Өндөр цалинтай орлоготой хүмүүс байж байгаа. Бас IQ надаас бүр хэд дахин өндөрч хүмүүс байж л байгаа. Харин Бурхан биднийг тэр болгонд нь ялгаж харцдаггүй, биднийг яг нэг л адилхан нүгэлтэн гэдгийг бид нар мэднэ. Бурхан мэддэг. Тэгэхээр бид нар өөрсдөө тэрнийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Өөрсдөө тэрнийг бид нар ойлгож явах хэрэгтэй. Бид амьдралдаа гэн өнгөрсөн он жилүүдэд юу харж ясах гэхээр нэг бүр ингээд амар юм бүр ингээд боловсралтай нэг хүн байсан. Цуглаанд ирээл ингээд тэр хойно ягаад хэвээ энийг ингэж бодохоор яадаг байна гэл ингээд дандаа ингэчээд Бурхан байхгүй л гэдэг нэг тийм ах байсан. Нэг өдөр Бурханы ариун сүнс тэр ахад хүрсэн баг. Зүрхийг өөрчилсөн. Бурхан хүрхгүй бол тэр хүн өөрөө итгэж чадахгүй шүү дээ. Ойлгож чадах. Тэгээ Бурхан түүний зүрхийг өөрчилсөн. Бидний хувьд бол боломжгүй зүйл байсан. Харин тэр ах нэг өдөр бүр ингээд үйлчихсэн хамгийн урд ингээд гэмээ гимшигсэн хүмүүсээ урагшаа гараад ирээрээ та нарын төлөө залбирч өгье гэдэг нэг тийм нэг юм залбирлын цуглаан болж байсан. Тэгсэн чинь би гитар тоглож ирсэн ингээд харсан чинь нөгөө ах ингээд ирээд энэ чинь сөгдцөө Бурхан минь намайг уучлаарай гэж сууж байгааг би хараад энэ Бурханы л хийж чадах ажил та. Тийм ээ? Бурханы л хийж чадах ажил. Тэгээ тэр хүн дараа нь юуны тухай илүү их ярьж байгаа гэхээр бусдыг нэгээр энэрийг хайрлах гэдгийг би одоо утгаар нь ойлгож байна гэж байгаа байхгүй. Түүнээс бол урд нь өөрөө тэр хайрыг юу гэж хэмждэг байсангүй энэ арчаагүй юм арчаатай юм. Арчаатыг энэ хайрлын арчаагүй нь хаяа гэж боддог гэсэн байхгүй. Ойлгож байна те? Тэгээ юу гэхээр ингээ арчаагүйдэл энэ ингээ боловсралгүй явж байгаа. Арчаагүйдэл энэ өнөөдөр те хог шороо цэвэрлээд явж байгаа гэж харж штэ. Тэр хүнд тэр хайргүй. Харин өөртөө ер нь ойролцоо хүмүүсийг амар хайрладаг, хүндэлдэг. Энд ч яста аваа үгүй сонсч юмар аваа нөхөр шүү гал ингээд тэрний тухай байнга ярьдаг байсан бол Христүүний зүрхийг өөрчлөх үед юу болчихсон гэхээр тэр жинхэнэ утгаараа хэн нэг ялгалгүй хайрладаг болсон ба. Есүс Христийн сайн мэдээ бол биднийг гим нүгэлтэй байхад тийм ээ үнэхээр аврахаар ирсэн гэдэг бүгдээрээ бодцгоо. Бид нар түүний тухай бодож санчж байгаагүй тэр өдрүүдэд Есүс Христийн нэлхийд хүний биеэр ирсэн хүмүүс түүнийг доромжилж байгаа нь ерөөсөө түүнд хамаахгүй. Тэр харин хамгийн гол нь тэр хүмүүсийн төлөө Бурханы хийж өгөхийг хүсэн тэр л сайн зүйлийн араас явсаар байгаа л түүнийг гүйцэлдүүлсэн баггүй. Тэгээ Есүсийн энэ амьдралын энд одоо тэг хэв маягийг харах юм бол Бурхан ингэж Есүс гэсэн та нар миний дагалдагч бол тий миний дагалдагч гэрээ та нар миний дагалдагч юм бол бусдыг нэг нэгнээ хайрлж байгаагаар бас Бурхан эцгийн хүслийг биелүүлж байгаагаар мэдэх болно гэж хэлж байгаа хүмүүс. Тэгвэл та Христийн дагалдагч мөн үү? Үнэхээр байж чадж гэнэ үү гэдэг асуулт хамгийн илүү зохих баг л та. Христийн дагалдагч бид нар байхын тулд яах ёстой вэ? Бид нар Бурханыг үнэхээр хайраар бид нар нэг хайрладаг хүмүүс байх ёстой. Есүс загсан байгаа шүү дээ. Та нар миний дагалдагчийн хамгийн өчүүхэнд ч гэсэн үлсэд цангаж явахт нь аюу гусч өгөөгүй бол надад та нар хайраа илэрхийлээгүйтэй адилхан гэж. Та нар миний дагалдагчдын хамгийн өчүүхэнд ч гэсэн та нар үнэхээр нандин сэтгэлээр та ядаж нэг аюу гус ч гэсэн өгөөд тэр хүний цангааг тайлж ирсэн бол тэр чинь юу гэсэн үг? Та нар надад энэ хүү үйлчилсэн гэсэн үг гэж Иесус хэлж байгаа. Тэгэхээр энэ Бурханы хайр өнөөдөр бидэнд ирсэн. Харин бид нар тэр авралыг Есүсээр ирсэн тэр аврал бидний амьдралд үнэхээр бүрэн ирэх тэр болцлог үл бид нар түүний хайрыг хүлээж авах явдал Есүс Христийг бидний төлөө ирсэн эзэн гэдгийг хүлээж авах. Таны зүрхэнд өнөөдөр ч гэсэн яг энэ яг үнэн хിവэрэ байж гэнэ. Та Бурханы хүсэл тааллыг яг юу вэ гэдгийг араас та явж гэнэ. Эсвэл та зөвхөн өөрийнхөө амьдралын төлөөх тэр нэг амбицтай тэр одоо хүсэл дотроо та Бурханыг Бурханы гарыг хөдлөхөөр энд биш тэнд биш. Таны хүсэл тэр мөр ийшээ хамаа байхгүй. Харин миний амьдралд л та үүнийг хийгээд өгчвөл би таны төлөө энийг хийнэ гэж та бодож байна уу? Есүс Христ
Энэ дэлхийд ямар ч амбицийн төлөө ирээгүй байхгүй. Ямар ч эрх мэдлийн төлөө ирээгүй, тийм алдартай болох нь Есүс юусоо хамаагүй байгаа байхгүй. Тэртээ дөрвөн Есүс өөрөө алдартай учраас. Харин өөргөө дагалдагч нарт юу гэж загч нөхдөр та нар миний дагалдагч юм бол миний хийснийг л та нар хийгэр гэсэн маа. Энэ нь яг юу байсан? Есүс өөртөө сайхан амьдрал ингэж бүрдүүлэхээр тэр энэ дэлхийн амьдралаа тэр энэ дэлхий дээр байсан тэр цаг хугацаагаа ингэж зарсан гэж үгүй. Есүс бүр ингэж нөгөө бурхан хүндрэлтний авралын төлөө хийхээр хүсэж байгаа тэр зүйлд өөрийгөө бүрэн өгч дуусах хүртэл өөрийгөө зориулсан байгаа байхгүй. Тэгвэл таны амьдралаас ч гэсэн бурхан өнөөдөр үүнийг хүснэ гэсэн үг байхгүй. Матай 6-гийн 33. Эхлээд бурханы хаанчлыг эрэлхийл. Тэгвэл та нарын нөгөө санаа зовоод байгаа юмнууд чинь үүн дээр чинь нэмэгдэж өгөх болно гэж хэлсэн. Тэг би өнөөдөр Христийг тунхаглах, түүний сайн мэдээг бусдад хүргэх гэдэг бол миний амьдралын номер 1 зорилго байж чадчихна уу? Ингэж бид нар Христийн дагалдагч болох гэдэг юм л та. Амен. Тэгэхээр Эфес 4-р бүлгийг бид нар харах юм бол 4:1-ээс 3 дээр юуны тухай гардггүй гэхээр одоо зохистой явцгаая гэж хэлсэн ба. Одоо ингэж хэлсээрээ та нар дуудагдсан тэрхүү дуудлагатай зүү зохистой явахыг эзний хоригдол бий одоо Паул өөргөө юунд байгаа Есүсийг тунхагласны улмаас одоо шоронд байж байгаа хоригдож байгаа учраас өөрийгөө эзний хоригдол гэж хэлсэн ба. Тэгээ хичээнгүүлэн ятгая энд дуудагдсан дуудлагатай зүү зохистой яв гэж хэлсэн баг. Дуудагдсан дуудлагатай. Ингэхдээ хайран дотор альва даруу дүлгөөн зангаараа бие биеэ хүлцэн твчиж амар тайвны холбоосонд тийм ээ захиж байгаа. 4-р бүлгийн 4-өөс 7 одоо Вашингтон Монгол сүмийн пастор хаан пастор хурж ирээд биш худлаарч Arlington community-ийн сүмийн одоо Америк сүмийн пастор Джон бид нартай нэгдлийн тухай хуваалцсан ба. 4-өөс 7-р эшлэлдэр сүнсний нэгдлийн тухай ярьсан. Амар тайвны холбоосон та нар сүнсний нэгдлийг хадгалгийг хичээхтэн гингүүтээ тэнд та нар дуудлагынхаа нэг л найдварт дуудагдсны адил нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм тийм ээ. Нэг бурхан өшөө тэгээд нэг бурхан байна гэсэн. Тэр бол бүгдийн эцэг бөгөөд бүгдээр дамжин бүгдийн дотор байдаг. Харин Христийн бэлгийн хэмжээгээр бидний хүн нэг бүрд нэгүсэл өгөгдсөн маа гэж хэлсэн байна. За энэ дээрээс харах юм бол нэг юм 7 зүйлийн тухай ярьсан. 7 нэгийн тухай ярьсан. Тэгээ бид нар сүнсний нэгдлийн тухай ойлгохдоо энэ 7-1-ийг бас айгу санаж явах хэрэгтэй байгаа. Би тав хүн өнөө орой очоод магадгүй энэ өнөөдөр юм уу маргааш өдөр юг энэ номлын бичлэг сайн тавигдаж амжихгүй болоод бас хүлээж байгаа дахиад үзээсэй гэж хүсэж байгаа. Тэгээ энд нэгдүгüүрт нэг биеийн тухай ярьсан. Нэг биеийн тухай. Энэ нэг бие гэдэг нь Христийн биеийн тухай ярьсан ба. Христийн биеийн тухай ярьсан. Христийн бие гэдэг чинь юу вэ? Энэ сүм шүү дээ тийм ээ. Тэгээ зөвхөн энэрэл сүм бол Христийн бие гэж бас хэлэхгүй. Энэ дэлхийд байгаа бүхий л Христэд итгэлтэй сүмүүд бол Христийн бие байгаа. Тэгэхээр чин тэр том одоо биеийн хажууд энэрэл сүм аль хэсэг нь байх нь нэг хумсны нэг жижиг хэсэг нь ч байж болох байхгүй. Тэгвэл энэ бүх энэ жижиг сажиг бүх төрлийн цуглаанууд нийлээд Христийн бие бол гэдэг бид нар санах хэрэгтэй. Тэгээ мөн бас одоо сүм чуулган нь бас бэр байгаа. Бурханы бэр. Ариун бэр гэж ярьдаг. Bride. Тэгээ хожим ийм хурим шиг одоо хурмаар төсөөлүүлж хэлсэн байдаг. Тэгээ яг нэг хурманда өөрийнхөө нэг сүйт бүсгүйгээ одоо ирж аваад тэгээ хуримлах гэж ирж байгаа тэр одоо болзоот залуу бол Есүс Христийн магс. Харин хурманд бэлдсэн сүйт бүсгүй нь бол эзний сүм чуулган байна гэж Библи хэлсэн баг. Тэгээд би энэ дээр дандаа нэг юм дүрслэл авах гэж хичээдэг. Тэгээ нөгөө болзоот залуу бол Есүс буцаад ирсэн чинь одоо болзоот залуу ирсэн чинь сүйт бүсгүй нь ингээд ямар ч бэлтгэлгүй те ингээд нүүр амааж будсан жим байхгүй хувт нөгөө нэг юуны хурмын дайшинт мангар халтарлаас те урхаа тэгээд одоо ингээд секси хийцэн те ингээд дэлбэрсэн юм байж байвал энэ бол хурманд бэлтгээгүй байна гэсэн үг.
Өвөр хурмын даашинцгүйч зогсчих үл юу болох вэ? Одоо болзоот залууга хүлээгээгүй байна гэсэн үг байхгүй. Харин сүд бүсгүй яадаг. Яах ёстой вэ ер нь? Нэг хурмандаа бэлдээ болзоот залуудаа аль болох гоё харагдах өдөр шүү дээ, тийм ээ. Аль болох гоё харагдах өдөр. Тэгээд бүр ингээд нэг хувцлаад бэлдээд ирж ийн нөгөө шин. Ирж ийн өг. Яг юм байхгүй. Тэгээ одоо ингээд хурман дээр ингээд ерөнхийдөө жоохон дараалал нэг жоохон тийм болцсон юм байна. Яг уг нь бол би дараагийн хурман дээр тгийж хий гэж бодоод байгаа. Эхлээд сүд бүсгүйг ингээд өрөө оруулаад ирэх байхгүй. Тэгээ болзоот залууг нь оруулж ирэхгүй байж байгаа. Тэгээд дараа нь харин болзоот залууга бүр ингээд амар хүндэтгэлтэй хугатаал сүд бүсгүй нөөдөөс нь ингээд ингэж хин хурмаа их надад хэлээрэй заа. Тэгээ Библийн дараалал нь болохоор чинь юу харагдаад гэхээр энэ болзоот залуу ирж авахыг сүд бүсгүй хүлээж байгаа байхгүй. Яг тэр нь гэрт болчиход байгаа болохоор хурмын ёслол дээр болохоор болзоот залуу нь сүм дээрээ хүлээгээд бүсгүй нь орж ирээд байгаа шүү дээ. За би яагаад энэс ярьсах гэхээр бид нар нэг бий. Бид нар одоо магадгүй тэр дайшинзан дээр байгаа нэг шигтгэ байж болох байхгүй. Тийм ээ? Нэг шигтгэ байж болно. Тэгээ тэр шигтгэ үнэхээр гялалцаж байх үүрэгтэй байхгүй. Хормонд байна уу? Бүр тэр доор энэ хин сувдагийн амар урт байлуу яалаа богдхон байлуу. Тэгээ тэр доор байгаа нэг ажиглагдахгүй сувд байж болно шүү дээ. Тэ? Гисэн бид нар үүргээ гүйцэтгээд яг тэр хэсгийг ингээд хин нэгэн ажиглахад тэнд ингээд хин дээр нэг чимэглэл байна гэж харахад л бэлэн тэгэж өөрсдөө өгсөн бид нар сүм байх хэрэгтэй байхгүй. Энэ бол бурхан бидний амьдралаас хүсэж байгаа зүйл. Тэгээ нөгөө нэг юг санаж өнөдөр инжирийн модноос Есүс жимс хайсан чинь тэнд жимс олдоогүй. Уг нь бол тэр инжир жимс ургадаг тэр улирал байгаагүй. Хатсан ч болтгоо нэг жимс олоод идчихийг Есүс хүссэн. Тэгээ түүнийг бүтээсэн эзэн нь түүн дээр айлчлахад ямар ч үр жимсгүй суужаас учраас чамаас хинж дахиад бүү жимс идэг гэж Есүс хэлгээд тэр өрөөсөө хэдэн хоногийн дотор үндснээс ахуулаад ингээ хувхаарсан байдаг. Тэгээ энэ сургаал зүрлэлээр дамжуулж Есүс итгэлийн тухай нэгдүгээрт ярьсан, хоёрдугаарт нь тэр юуг бидэнд сануулдаггүй бол яг биднийг сануулж өгдөг. Есүс гинтл ирнэ шүү дээ одоо. Хилээл тэ одоо за танарт 3 өдөр 30 минут үлдсэн шүү өдөр гэж хэлэхгүй шүү дээ. Гинтл хүрээд ирэх байхгүй. Тэгээ бид нар үнэхээр бэлэн байж чадчихна уу? Бид нар үнэхээр яг өнөөдөр үр жимстэй, үйлчлэлтэй ингэж бид нар амьдарч чадчихна уу? Бид нар үнийг бодох хэрэгтэй. Тэгээ тийм учраас Паул энэ Эфес хотынхныг юу гэж уриалаад байна вэ гэхээр та нар цааш сүнсний нэгдлээ хадгалж яваарэ. Яг тэгвэл эдгээр чинь нөгөө нэг еврей хүмүүс биш, хар үндэснүүд байгаа. Эдний хувьд бол нөгөө хуучин шашиж хөтлөг нь яг бид нарынхтай адилхан. Зөөлдөө олон юм одоо юутай, бурхадтай. Тэгээ бүр ингээд Эфес хотод бүр ингээд нэг амар том юм юу болж исэн байхгүй хавчлага бүртэл болж исэн маа. Тэгвэл Паул энэ 7:1-ийг хэлэхдээ нэгдүгээрт нь нэг бие шүү гэж хэлсэн байна. Биднийг нэг бие гэж. Зөвхөн манай цуглаан биш шүү дээ. Бүх цуглаанууд. Тийм учраас бид нар аль болох энэ DC орчмынхоо Монгол цуглаануудтай одоо өөр бас ингээл бид нар энэ сүм дээр бол 3 цуглаан хийж байна. Тэгээ 4-р өдөр болгон бид нар болж игэл бас пасторууд нийлээд залбирч байгаа. Тэг ингээд залбирахад одоо 3 цуглаан, 3 өөр хэлтэй. Тэгээ 3 өөр хэлээр бид нар залбирдаг. Тэгээ бид нарт тэр одоо испанаар залбирж байгаа хүний залбирал надад ойлгох нэг тийм нэг чухал биш аахгүй. Хамгийн гол нь залбирал надад биш хүнд үлээ. Бурханд байгаа шүү дээ. Тэгэхээр бид яг тэр залбирах үед надад айгүй нэг хөгжилтэй санаад өрдөг байхгүй. Бурханд айгүй гоё байдаг бах та тий. Шууд ойлгодог те 3 хэлээр. Тэгээд монголоор залбирах үед бид нар ингээд ойлгохгүй байгаа ч гэсэн яг амен гэдэг ингээ өргөлт өгөө дэмжиж байгаа эдрийг харахаар бид нар бол нэг бие гэдг нь айгүй тодорхой байдаг. Амен. Хоёрдугаарт нь нэг сүнстэй гэсэн байна. Нэг сүнс. Энэ бол зүгээр нэг өөр хэн нэгний сүнсний тухай яриаггүй. Maingerel-ийн сүнсний тухай яриаггүй. Энэ бурхны ариун сүнсний тухай ярьсан байгаа. Амен. Эфес номын 1:13 дээр харах юм бол тэр ариун сүнс бидэнд бурхны нэгүслийг ойлгоход бас биднийг бурханд итгэхэд тусалдаг тухай ярьсан байна. Хоёрдугаарт нь нэг найдварын тухай ярьсан. Заримдаа одоо номлогч нарын хувьд бол blessed hope буюу өрөөгдсөн найдвар гэжтэй. Бидэнд ингэж өрөөлөөр сойргосон тэр найдвар гэж.
гэж энэ нэг ийм тийм найдвар дотор бид нар өнөөдөр амьдарч байгаа. Тэгвэл найдвар гэж юу хэлж байгаа вэ? Яг энд ярьж байгаа найдвар гэж юу хэлж байгаа? Бид нар магадгүй ингээл за нэг Америкийн иргэн болчих найдвар байна гэдгээс өөрөөр Бурхан буюу Есүс Христ энэ дэлхийд дахин ирж биднийг тэр мөнхийн улстай аваачих тэр өдрийг хүлээж байгаа тэр найдварыг ярьж байгаа байхгүй юм. Амен тийм ээ. Тэгэхээр бидний мөнхийн найдвар юу вэ? Надад хэлээрэй. Бидний мөнхийн найдвар юу вэ? Есүс Христ дахин ирж биднийг авч явах. За дахиад хэлээрэй. Бидний мөнхийн найдвар юу вэ? Амен. Тэ англиар бол тэр rapture day гэж ярьдаг. Тэр Есүс Христийн дэлхийд дахин ирж биднийг дуудах үед бүрэн дугаар тэ бидний нэр дуудагдах үед бид нар сүф гал тэнгэрөд өргөгдөн. Энэ юус агшин зурт болж өнгөрнө гэсэн ба. Нэг мэдсэн бид нар Бурханыг өмнө очсон байна гэсэн. Амен. За бас нэг эзэн гэсэн байгаа. Тэр бол Есүс Христ ойлгомжтой. Мөн бас нэг итгэл гэсэн байгаа. Ром 1:17 дээр итгэлээс итгэлд гэж хэлсэн байдаг. Библиэлд зөндөө олон юмны итгэлийн тухай ярьсан боловч харин энэ нэг итгэл нь бид нар Христ Есүст итгэх итгэлийн тухай ярьж байгаа гэсэн үг байна. Амен. Христээр бидэнд өгөгдсөн тэр сайн мэдээнд итгэх итгэлийн тухай ярьж байгаа гэсэн үг байна. За энд нэг юм асуудал байгаа. За сая ингээ нөгөө нэг шинэ газар тэнгэр гээл төгс хүчт бурхны сүмдэр гээл энэ Хятадаас гаралтай солонгосоос гаралтай нэг буруу урсгалын тухай яриад байгаа. Тэгээ одоо чинь тэр төгс хүчт бурхны сүм гээл тэгэхэд манмин гэ бас нэг сүм байна. Шинэ тэнгэр газар гаад нэг сүм байна. Тэгээ одоо Шинчонжи гэдгийг тэр нь шинэ тэнгэр газар гэсэн. Тэгээ энэ яагаад ийм гаж урсгал үүсдэг юм бэ? Яагаад гаж урсгал гараад байгаа юм гэхээр номер 1 тийм ээ. Энэ бол сатанд мэхлэгдсэн хүмүүс аа. Тэгээ түүнийг үүсгэх шнэ. Хоёрдугаарт нь тэр хүмүүс бурхантай адил болохыг л хүссэн хүмүүс аа. Бурхан шиг болохыг хүсэж байгаа хгүй. Есүстэй барьцалтаад байна гэсэн. Тэр жишээ нь одоо шинэ тэнгэр газар гэхэд чинь нөгөө нэг одоо нэр нь сая гараа авчлаа. Нэг солонгос байгаа. Тэр хүн бол яг энэ бурхан нөхгүй. Тэр хүн ерөөсөө яг ингээл ерөөсөө тарих угаалтын зарчмаар. Тэг хэнийг цаашаач ямар ч хэний ч одоо номлол сонсуулахгүй. Тэгээд ерөөсөө тэгж хэлж байгаа шинэ тэнгэр газар ч ерөөсөө тэр үед 144 мянган хүн аврагдана. Эцээ хүртэл твцэнд нь аврагдана. Тэгээд твчээртэй байхын тулд та бурхны үгийг өдөр болгон сонсох ёстой. Тэдэн цагаар тэгээд өөр зүйл ерөөсөө амьдралынхаа цагийг битгий өгөөрэй. Тийм учраас гэр үлмэл гэж битгий яв. Тэгээ аав ээж чинь өөр чинь тийм нэг чухал зүйл биш. Нас барсан ч битгий оршуулахаар яв. Ерөөсөө яг ингэж заадаг. Яг л дэлхийн зүйл сатарснаас болоод нэг 144 мянган нэг байхаа алдчих үедээ гэдэг үхтлээ хайдаг байхгүй. Тэгээд тэр авралыг биелүүлэхийн тулд тэд нар ингээд нөгөө сахих ёстой болчдөг. Тэгээд амьдралын бүх цагаа тэрэн лөө явуулж байгаа байхгүй. Гэтэл бид нар тэдний хувьд бол буруу урсгал харагдаж байгаа байхгүй. Бид нар амар дэлхийлэг. Америкаар нэг яваал тэ. Тэгэхээр амьдрал мөнгө хийгээл ингээл тэ. Ерөөсө бид нар амар дэлхийлэг харагдаж байгаа тэдний хувьд. Харин Есүс үүний тухай яриаггүй. Тэр чарн биднийг бүр дэлхийрөө илгээсэн баг шүү дээ. Тэр 144 мянган хүн гэдэг нь зөвхөн 144 мянган хүн аврагдана гэж Библиэлд хизээж байхгүй. Тэр 144 мянган хүн харин эцсийн өдрүүдэд Бурхны хаанчлалын төлөө онцгоогоор хэрэглэгдэхээр сонгогдсон хүмүүс байхгүй. Тэгээ дандаа ирчүүд гэж хэлсэн баг. Тэгвэл эмэгтэйчүүд яах юм болж байна тийм ээ? Энэ буруу урсгалынхны югаар. Тэгэхээр бид нар бол ингэж итгэдэггүй шүү заяа. Тэгэхээр тийм болохоор бид нар ямар сайн мэдээнд итгэх ёстой вэ? Зөвхөн Есүс Христэд итгэсэн итгэлээр нэгүслэр бид нар аврагддаг гэдгийг л Есүс аль хэдийн ирчихсэн загалмаа дээр золиос болсон тэр аврагчид итгэж байгаа итгэл бидний сайн мэдээ байхгүй юу? Өөр хэн нэгэн биш шүү заяа. За одоо тэгэл би хэлдэг штэ ер нь 60 гараад ерөнхийдөө би нэг номлолоос жоохон хойшоос шүү те 65 одоо бүр ярихгүй гэд 65 үржүүл. Яа доктор ингээд дэмирээд бүр шинээс шин тэнгэр газар юм зохиоцсон явж явах үе. Тэ? Яг бол би зүнцэн үедээ ярмааргүй штэ тийм ээ. За зүнч гэж бодохгүй л л дээ. Гэхдээ ерөнхийдөө их энэ буруу урсгал гаргаад байгаа нөхдүүд ер нь дунд наснаасаа эхэлдэг. Тэгээ би илүү их бас одоо юу сонсож өөртөө бас ингээ хэлж байгаа. Өөр ингэсэн би ном гаргана гэж бодохгүй байна.
Тэгээ энэ олон зуун жилийн туршид айгүй олон хүмүүс ингээд нэг судалгаа хийгээд Библийн дээр зарчмын дагуу, онлын дагуу ямар гайхалтай номнууд үлдээсэн тэрэнд би үнэхээр үнэнч бай гэж шийдэж байгаа. Библи юу зөвшөөрж ин тэрний дагуу бай. Библи зөвшөөрөхгүй байгаа юмыг би зөвшөөрөхгүй бай. Тэгээ би яг Библи дээр л үлдээе гэдэг тийм юу өөр дөрөө тавиад байна. Тэгэхээр зэрэг би та бүхнийг бас яг энэ Библи дээр гарч байгаа яг энэ хэлэгж байгаа энэ сайн мэдээ бол яг ямар сайн мэдээ гэхээр хэн нэгэн тэр одоо гаж урсгалын ингээд Бурхан Есүс илгээсэн Есүс загалмаа дээр нас орсон амилсан үнэ. Гэхдээ хожимын өдрийг хүртэл үүнийг нь гүйцэлдүүлэх нэг аврагч хэрэгтэй. Дахиж ирэх Христ нь бол бий байгаамаа гэж байгаа байхгүй тэр эхлүүц хүмүүс нь. Хэрэв тийм сонсоод бол за уучлаарай өөрөө жоохон худлаа яриад байна л гэх хэрэгтэй. Харин бидний сайн мэдээ болохоор нөгөө загалмаа дээр бидний төлөө жинхнээсээ золиос болсон тэр тэгээд нас бараад одоо загалмаа дээр үхээд булшинд оршуулгадаад 3 дахь өдөртөө ам орж тэгээд тэнгэрөөд өргөгдсөн 40 хоногийн дараа 40 дахь өдөртөө тэнгэрөөд өргөгдсөн тэр Есүс Христ бол бидний аврагч гэдэгт нэгдүгээр бид нар итгэж байгаа. Тэр бол дахин ирэх Христ гэдэгт бид нар итгэж байгаа. Энэ бол бидний сайн мэдээ байгаа. Түүнээс өөр хинийгч бид нар хүлээгээгүй байгаа. За нэг баптизм гэсэн ба. Библиэлд зөндөө олон баптизм, ялангуяа 7 төрлийн баптизмын тухай дурдсан байдаг гинэ. 7 төрлийн баптизмын тухай. Гэхдээ энд Паул юу гэж хэлсэн гэхээр нэг баптизмаар бид нар ингээ нэг байгаамаа гэдэг хэлж. Нэг л баптизмаар. Энэ нь юм баптизм бэ? Тэгээ бид нар Бурхны ариун сүнсээр бид нар нэг баптизм авах гэж. Тэгээ нэг энд ярьж байгаа баптизм бол тэр усан баталгааны тухай яриаг байгаа. Усаар хийдэг баталгааны тухай. Бурхны ариун сүнсээр өгөгдсөн тэр ариун сүнсний баптизмын тухай ярьсан. Энэ баптизм ямар баптизм вэ гэхээр одоо зарим одоо номлогч нар ингэж төөрөлдүүлдэг байна л да. Юу гэж төөрөлдүүлдэг вэ гэхээр баптизм хүртэхгүй бол аврагдахгүй. Тэгэд урд нь бас энд болж л байсан ш нэг цуглаан яг нэг дахин баптизм хийж мэдэг нэг цуглаан бас манай зарим монголчууд ингээд очисон чинь хичнээн урд нь өөр цуглаанд ингээд баптизм хүртсэн байгаа ч гэсэн та нарт яг аврагдсан уу гэл ингээл баахан асуулт тавьдаг. Тэгээ нөгөө цуглаанд бүтэн сайндл зөвхөн ирээд нөгөө тэр янз бүрийн библийн сургууль дээр сураагүй хүмүүс чинь бас нэг зарим нэг мэдэхгүй юм гарч ирэнгүүт тэр чи ингээ авралдаа эргэлзэж байгаа учраас чи аврагдаг байна. Чи аврагдахын яг одоо ингээд аврагдахын тулд ийм зүйлийг хийгээ. Хичээл хийгээд тэгээд дараа нь баптизм хүртээдэг. Тэгээд тэр нь 2 уу 3 дахь удаа нь хамаагүй. Зөвхөн тэр сүмдэр баптизм хийлгээл тэдний өмнө хүлээн зөвшөөрсөн бол аврагдаад байгаа байхгүй юу? Энийг бол бид нар хүлээн зөвшөөрөхгүй. Усан баптизм хийж хүнийг авардаггүй байна. Тэг хизээ яг бид нар үнэхээр ариун сүнсийг хүлээж авдаг ба. Библиэс харах юм бол баптизмын өмнө үү хойно? Өмнө нь байгаа шүү дээ. За яг энэ бол бидний итгэл шүү заяа. Яг энэ бол бидний итгэл. Ариун сүнс л тэр хүнд хүрэхгүй бол тэр хүн хизээж бурханд итгэхгүй байхгүй. Би бурханд итгээд эхлэе гэдэг чинь ариун сүнс миний амьдралд ороод ирсэн байна л гэсэн үг байхгүй. Аамен, тийм ээ. Тэгээд цаашдаа харин нөгөө авралаа хүлээн зөвшөөрж амаараа тунхаглаж тэгээд итгэлэн батлууж усаар баптизм хүртэх хүртэл тэгээд тэрнээс цааш бүх амьдралыг нь ариун сүнс хөтлөхийн тулд анханаас ариун сүнс бидэнд ирдэг байгаа байхгүй. Зарим одоо нэг сүмдэр болохоор зэрэг яадгүй хтэр одоо харь хилээр буюу одоо залбирлын үед ингэж нэг юм өгөгддөг юм аялга байгаа. Тэр аялгыг авснараа тэр хүн одоо ариун сүнсийг авж яана гэж бас ярих гэдэг. Тэр бол өнгөрсөн зуунд гарсан нэлээд том тийм бас юм далийн үзэл байгаа. Тэгээс гаж гэж ярмаарг байгаа. Тэгээ үнгээд тэдний хувьд тэгж харахаар л тийм болдог. Гэхдээ Библиэлд бид нар яг ингээ үндэстэй харах юм бол ариун сүнс тэр үед ирж байгаа биш. Аль хэдийн ирсэн. Харин тэр хүнийг илүү ихээр тэ өөрийнхөө энэ үйлчлэлд юм анхаарал бүх зүйлүүдийн ингэж нэг ойртуулахын тулд магадгүй тэр аялгыг тухайн үед өгсөн байж болох байхгүй. Тэгэхээр зэрэг тэр харь хилээр ярихгүй байгаагаараа та ариун сүнсийг хүлээж аваагүй гэсэн утгатай биш. Та Христэд итгэнэ гэдэг чинь хамгийн том гайхамшиг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нэг сүнсээр буюу тэг нэг баптизм гэдэг нь Бурхны ариун сүнс дотор бид нар тэг сүнсний баптизмыг хүртсэн байна. Хамгийн сүүлд нь нэг бурхан гэсэн байна. Нэг бурхан. 1-р Коринт номын 8-5 дээр харах юм 5-6 дээр харах юм бол
Тийм ээ, энд эцэг бурхны тухай ярьсан байна. Нэг бурхан байна гэж хэлсэн байна. Тэгээ тухайн үед одоо энэ Коринт хотын дээр энэ бүх Ромын эзэмшилд байгаа тэр одоо Грек Ромын соёл шингэсэн байгаа тэр улсуудад бол маш олон бурхад байсан байна. Тэгээд ялангуяа Грекийн бурхад бол үхдэг бурхад байгаа шүү дээ. Тэгээ газар дээр тэр бурхтыг шүтгэхгүй болоод ирэх юм бол тэд нар хүчгүй болчдөг. Бүр илүү нэг тийм яг л хэн нэгэн өөрт нь сүсэг өгөхгүй байгаа учраас хэн нэгэн түүнд итгэх юм бол тэр итгэлэн тэр бурхныг одоо хүчтэй болгож мөнх болгож идэг гэж. Тэгээ газар дээр ингээд шүтгэхгүй болоод ирэх юм бол одоо яана гэсэн үг шүү дээ. Тэгээ тэр хүн биеийн модно. Тэгээ тэр бурхад үхдэг. Тэгээ хүүхэдтэй болж болно тий. Газар дээр хүнтэй бас ингээл ойртоод ингээ хүүхэд төрн тэр Грекийн Зевсийн хүчин Херкулес илүү тий. Жирийн хүнээс төрж байгаа шүү дээ. Тэгээ ийм ойлголтууд байдаг ус. Харин Христэд итгэх ойлголт бол тийм биш ээ. Бурхан бол нэг л байгаа гэж. Олон бурхтын тухай Библиэлд дурдсан боловч те одоо Египтийн, Грекийн олон бурхтын тухай дурдсан боловч харин энд нэг л үнэн бурхан байна гэсэн тэр номлол бол Библи байгаа. Тэгээ Паул одоо Эфесчүүдэд хандаж юу гэж хэлж байгаа нөхдөр олон бурхад байгаа боловч олон бурхадад та нар итгэж ирсэн боловч нэг л үнэн бурхан байгаа шүү гэж хэлж байгаа. Амен. Тэгээ дээр үд Эрдэнтийн цуглааных нэг тийм дууд болдог ус. Наартын ертөнцийн нэг л үнэн бурхан байдаг юм гэд тийм дууд. Эфесийн 4:8-ыг харах юм бол энд одоо нэг юм дээш шүрг одоо за би тэр хэсгийг уншиж өгье. Тиймээс өндөрт дээш гарахдаа тэрээр олзлыг олзолж хүмүүст бэлгүүд өгсөн гэж хэлдэг. Тэр дээш гарсан гэдэг нь тэр бас газрын доод хэсэгт буусан гэдгээс өөр ямар утгатай вэ? Доош буусан тэр нь бүх юмсыг дүүрэхийн тулд бүх тэнгэрийн дээр гарсан тэр өөрөө юм а гэж. За энд ингээд нэг юм бас нэлээд асуулт бүхий бас 100% хариулт байхгүй. Бид нар бол яг энийг яг яаж байдгийг мэдэхгүй нэг тийм хэсэг байдаг. Тэгээ та бүхнийг бас хэн нэгэн таныг дараа нь төрөлдүүлээсэй гэж би хүсэхгүй байгаа учраас энэ хэсгээр ингэж тодорхой яриа гэж бодлоо. За яг Есүс Христийг ирэхээс өмнө данилгээд хүний биеэр ирэхээс өмнөх хүртэл өмнөх тэр үеүүдэд юу болж байсан гэхээр чинь тэр үед ч одоо итгэгч хүмүүс хин байва. За Авраам тэ Нова байна. Энок гэж хүн байна тий. Тэгээд өөр хин юм байна. Тэгээ одоо Мосе ч юм уу өөр ядгийн тэр бүх тэр одоо бурханд итгэж үйлчилж исэн тэр хүмүүс хуулийн дагуу хуулийг биелүүлж бурханд итгэж исэн тэр хуулийг даган итгэн биелүүлж байснараа тэд нар уг нь бол аврагдаж байгаа байхгүй. Гэтэл тэр мөнхийн улсад орсон гэсэн үг бол яг тухайн үед байхгүй байгаа. Тэгээ Есүс Лук номон дээр нэг ядуу баян хүн болон нэг ядуу Лазарын тухай сургаал зүрлэл ярихдаа нөгөө Лазар яасан гэхээр нэг юм өвчтөе хүн байж байгаа шүү дээ. Тэгээ биеийн өвчтөд юм нойтон хамаа өвчтөе байсан. Тэгээд баяны тэр үүдэнд ингэж нэг нохоо шиг л хэвтдэг байсан. Тэгж байгаа тэр Лазар насварсан төд бодлого нөгөө баян ч насварсан баг. Харин баян ийм галтай халуун тийм нууранд хаягдсан тухай гарч байгаа байхгүй. За тэр үед бол одоо галтай нуур байсан уу байгаад байгаа байхгүй. Есүс болсон зүйлийг л ярьдаг бурхан учраас. Түүнээс зохиож ярьдаггүй байхгүй. Ямар нэгэн түүх ярьсан бол болсон зүйлийг л ярьж байгаа. Тэгс чи нөгөө баян гэдэг юуны дээр одоо тэр мөнхийн шитгэл автор галтай нуурын дотор тарчилж явах тэр үедээ маш их аман цангасан. Харин тэр нүдээ өргөн Авраам эцгийн өвөр дээр байгаа нөгөө Лазарыг харсан юм а гэж хэлсэн байхгүй. Тэгээ Abraham's bosom гэд тийм хиллэг гэдэг. Тэгээ энэ үг ямар үг гэхээр яг магадгүй зарим библийн багш нар ингэж ярьдаг. Тэр бол Тэнгэрийн улс байгаагүй. Харин тэр бол магадгүй тэр юм одоо нэг юм түр хадгалдаг тийм газар байсан баха гэж. Тэг ямар ч байсан нэг тэр мөнхийн галтай нууранд байгаа хүн тэр газарт байгаа Авраам болон Лазарыг харсан байх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг тухайн үед бол тухайн үеийн хүмүүсийн хувьд бол магадгүй диважан тэг мөнхийн улс байсан баха гэж. Тэгвэл өнөөдөр бидний итгэлээр бол энэ тэр бол яг нөгөө тэр төгс диважан байгаагүй байхгүй.
Авраам болон тэр бурханд итгэдэг Христ бурханд итгэдэг хожим мэрэг тэр Месаяг хүлээн амьдрсаар тэр хүмүүс хадгалагдж байсан газар бахаа гэж үздэг. Тэгээд ер нь бол маш олон төрлийн тайлбар байгаа шүү дээ. Харин зөв миний нэгсэнд хүлээн зөвшөөрч итгэлээрээ ингээ хүлээн зөвшөөрж байгаа яг тэр юу гэж би ярьж байгаа. Харин Есүс Христ загалмаа дээр цовдлогдсон нас барахад тэгээд түүний сүнс би энэ биш шүү дээ. Би энэ хатан булшинд орчуулагдсан тийм ээ. Харин түүний сүнс тэр доош буусан тухай Библийн энэ хэсгээр гардаг. Тэр түүний сүнс доош буухтаа хаашаа буусан гэхээр нөгөө юунд байсан байх гэдэг чинь нөгөө одоо эзэнд итгэдэг байсан тэр ариун хүмүүс рүү буусан гэж. Тэгээ одоо та нар надтай хамт те өөрсдөө хүлээлт тэр найдварынхаа хариуг авч мөнхийн улсад надтай хамт орно гэж. Санж нь одоо нөгөө нэг Есүсийг загалмаа дээр цовдлогдоход хоёр талд нь хоёр дээрэмчин цовдлогдоод нэг нь доромжилсан байгаа. Нөгөөх нь болохоор зэрэг Есүсийг тэрүүхэн хэсэгт өмөөрөөд Есүсээс гуйж байгаа шүү дээ. Намайг мөнхийн улсаа нөгөө хаанчлаа байгуулахдаа намайг бодооч гэд. Тэнгүүд Есүс юу гэж хэлж байгаа нөхдөр чи яг одоо надтай хамт өнөөдөр чи надтай хамт мөнхийн улсад орно гэж хэлж. Тэр мөнхийн улс нь нөгөө дор газрыг яриаггүй дээшээ ярьж байгаа байхгүй. Хожим биднийг аваачих газрын тухай ярьж байгаа гэсэн. Тэгээ магадгүй нэг юм таамаг байна л да. Ямар таамаггүй гэхээр Христээс өмнөх тэр одоо Бурхны авралыг хүлээж тэ Бурханд итгэсээр амьдрсан хүмүүсийн сүнс нэг газарт хадгалагдаж байж. Харин Есүс Христ бүгдийг дүүрэхийн тулд ирсэн гэж байгаа шүү дээ Библиэлд. Бүх зүйлээ цаг хугацаа бүх зүйлүүдийг тэр дүүрэхээр ирсэн учраас тэр хүмүүсийн найдварыг бас гүйцээж тэр өөртөөгөө хамт тэр мөнхөд амьдруулах тэр газартаа аваачаар тэдрийг авчирсан байгаа байхгүй. Тэгээ Матай номын төгсгөлийн хэсэг дээр харах юм бол ариун хүмүүс амьлаад тэгээд нөгөө Бурхны хотод тэд нэр ингэж маш олноор үзэгдсэн тухай гарч байна. Тэгээ тэр хэсгийг бас холбодог тэр газарт байсан хүмүүс нөгөө хожимын өдрийн илчлэл болоо тийм ээ энэ газар дээр бас тэд нар амилсан харагдсан баха гэж тэ. Тэгээд тэд нар хэд хоног амьд байсныг мэдэхгүй. Ямар ч байсан тэр тухай ярьсан ба. За тэгээд яг энэ юу биднэрт өнөөдөр өгөх гээд байна вэ гэхээр Есүс бүгдийг аль хэдийн дүүргэсэн гэдгийг хэлж байгаа. Түүнээс өөр аврагч байхгүй гэдгийг л хэлж байгаа байхгүй. Өөр хэн нэгэн ирэх шаардлага байхгүй. Есүс л ирэх л хангалттай байхгүй ерөөсөө. Тэгээ энэ л айгүй чухал зүйл байх гэдэг байхгүй. Тэгэхээр бидний сайн итгэдэг сайн мэдээний гол зүм нь Есүс Христ. Загалмаа дээр золиос болгон өргөцсөн Бурхны үрэг хураг болох Есүс Христ юм шүү дээ. Амен. Тэгээд энэ нэгдлийн тухай ярьж байхдаа бас энэ 4-р бүлгийн 11-ээс 12 дээр тэр бидний хүн болгонд янз бүрийн байдлаар сүнслэг бэлгүүдийг өгсөн тухай ярьсан. Тэгээд энд хэлэхдээ нэгэн бас юуны тухай ярьсан. За одоо хараад байгаа. За 11-ээс тэр заримыг нь илч, заримыг нь иш үзүүлэх, заримыг нь сайн мэдээ тунгалагч, заримыг нь хончин ба багш болгосон нь ариун хүмүүсийн үйлчлэлийн ажил бэлтгэж Христийн биеийг байгуулахын тулд юм а гэсэн. За энд одоо тухайн үед бол элч гэдэг чинь болохоор чинь яг апостол буюу тэр элч гэдэг чинь Есүсийн 12 дагалдагчийг хэлж байгаа. Түүнээс өөр хин нэг апостол гэх шаардлагагүй. Тэгээ бас нэг юм шинэ апостолын хөдөлгөөн гэдэг нэг юм цуглаан бас байдаг. Тэгээ тэдний хувьд бол одоо тэр апостол буюу тэр одоо элчийн юу ингээд дамжиж ирдэг. Тэгээ одоо тэр цуглаан нэг 12 апостол буюу элч нартай байдаг. Есүсийн одоо дагалдагч нартай байдаг. Ийм нэг юм яваад байдаг. Бас жишээ нь католик сүм бидрээс ялгаатай юм нь үгтэр тэр бурхан Петрийг өрөөж үг хэлсэн тэр үгэн дээр үндэслээд тэгээ Петрийг болол ер нь хүмүүсийг уучлах мөнхийн улсад оруулах мөнхийн улсад оруулахгүй байх тийм шийдвэрийг гаргадаг юм байна гэсэн тийм ойлголтоор номлож эхэлсэн. Тэрнээс нь болоод Петрийн одоо тэр нэг юм сүнслэг тослогоо гэх юм уу тэр нь ингэж дамждаг. Тэрнийг сүм өөрөө шийдээд хин нэг сонгоод тэр хүн дээр Петрийн сүнсийг үрдэг байна л да. Тэгээ одоо нэг Петрийн тэр залгамжлыг ингэж авч явдаг хүн хин гэхтэр католикийн поп шүү дээ тийм ээ тэр поп гэдэг нь одоо ер нь бол төлөөлж байгаа л гэсэн утгатай.
За тэгээд яадгүй гэхээр одоо католик сүмийн хувьд одоо протестантуудаас юугаар ялгаатай гэхээр тэдний хувьд бол сүм буюу тэр поп бол яг бурхан шиг ирэх мэдлэлтэй байгаа. За өнөөдөр энэ Maingerel гэж хүн бол энэ ийм зүйлээр одоо тэнцэхгүй нэ энэ хүнийг халъя гэж байгаа. Тэгэл сүм үзэл поп нь тэгэл шийдчихэл юм бол хусагдаа. Тэгээ одоо над даврал байхгүй болчихж байгаа байхгүй. Харин шашны шинжлэгчид буюу одоо Мартин Лютер, Жон Кальвин өөрхийн хэмжээгээр бахан багш нар тэгээ тухайн үед бас католик сүмийн тэр одоо ариун нэгдмэл сүм гэсэн утгатай. Тэгээ тэр сүмийн одоо нэг хэсэг байж тэндээ суралцчихсан хүмүүс тухайн үеийн номлогч нар Библиэс гажууд юм заагаад байгааг нь олж харсан ба. Ялангуяа тэр Мартин Лютер Германы хүн тэр Гутенберг гэж хотод хамгийн анх тэр одоо нэг өөрийнхөө хамрагддаг байсан сүмийн нэг тийм том хаалган дээр 96 зүйлээр тэг өнөөгийн манай энэ сүмийн номлол Библиэс ингэж зөрсөн байна гэдгийг ингэж бичснээсээ болоод алах ял заагдчихсан тийм түүх байдаг. Тэгээд анх Библийг хувилах гэж Гутенберг хотод тэр ийм хэвлэлийн цех хүртэл байгуулагдсан. Тэр одоо анх хэвлэлийн тэр копи машин гэдэг одоо биднийх орол Canon машин чинь Гутенберг багхгүй юу? Тэр хотод хийгдсэн байгаа. Библийг хувилах гэж хамгийн анхны копи машин хүртэл хийгдэжсэн байгаа. Тэгээд өнөөдөр яг нэг одоо апостол юм уу тэр иш үзүүлэгч гэдгээр айгүй хүмүүс хөөцөлддөг. Харин Библи хэлэхдээ үнэхээр Бурхны үг бол тэр чигээрээ иш үзүүлэгч штэ. Библи бол тэр чигээрээ ерөөсөө энэ өөрөө апостол байгаа байхгүй. Апостол гэдэг чинь Бурхан л өөрөө сонгохгүй юм бол тэр хүн апостол буюу илч болж чадахгүй байгаа. Тэгэхээр бидэнд өгсөн ерөнхий дуудлага нь Есүс Христээр өгөгдсөн тэр тушаал, захирамжийг биелүүлж амьдрах байгаа. Бид нар зүгээр энэ апостол, иш үзүүлэгчдийн одоо хийдэг тэр үүргийг бид нар гүйцэтгэхийн тулд бид нар дуудагдсан болохоос биш апостол байхаар юм уу? Тэгээ иш үзүүлэгч байхаар бид нар дуудагдаг байна. Харин бид нар сайн мэдээ тарагч нар, сайн мэдээг тунхаглагч нар бид нар бас зарим нь пастор болдог. Зарим нь Библийн багш нар болдог. Тэгвэл одоо евангелист гэдэг одоо мишнер гэдэг үг бол Библиэлд ерөөсөө байхгүй. Хожим нь одоо Христэд итгэгчдийн дунд танигдахын тулд бусдаас нь ялгахын тулд гаргасан үг байхгүй. Тэгээ үүрэгтэй хүн гэсэн утгатай шүү дээ. Үүргийг биелүүлж байгаа гэсэн утгатай. Тэгвэл тэр одоо евангелист гэдэг тэр үүрэг бол бидэнд яг байдаг. Бид нар бүгдээрээ евангелистууд. Бид нар сайн мэдээ тунхаглагчид байхгүй. Магадгүй Бурхан таныг сүм ч юм уу нэгэн бүлэг хүмүүсийг халамжлуулахаар дуудсан бол та пастор гэсэн үг байхгүй. Тэгээ пастор ахлагч гэсэн үг. Одоо юугаар англиар бол deacon гэсэн тэр үг хэрэглэж байгаа. Elder гэсэн үг хэрэглэж байгаа. Харин Библийн багш гэдэг бол бас маш их хариуцлагатай. Үүс номон дээр харах юм бол анхны сүмүүдэд Библийн багш нар маш чухал хэрэгтэйсэн. Ягаад гэвэл тэд байж байгаа өөр хинэгний номлолд ингээд дандаа ингэж гуйвж давж ирсэн учраас байхгүй. Тийм учраас Паул болон бас Апол тэдний тухайн үеийн тэр алдартай багш нар бүгдээрээ тэдэрт Библийг сайн зааж өгчээсэн ба. Тэгэхээр итгэгч хүн нэг болгон бид нар Библийн мэдлэгийнхаа талаар бид нар үнэхээр бас зохих хэмжээнд боловсрал авч явах хэрэгтэй байхгүй. Зэрэг дэвийн тухай яриаггүй та суралцах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар яагаад юу нэх гэж бас нэг за Библийн сургууль сурыг ч юм уу те Библи сурыг заалгуулъя гэдэг дээр бид нар нэг шамддаггүй гэхээр одоохондоо нөгөө нэг Бурхны сайн мэдээг түгэх гэдэг дээр анхаарал ч байхгүй байгаа учраас аахгүй юу. За одоо нэг гоо сайхны салон нэг гэж байгаа хүн байна шүү дээ. Тэгээ өөрөө одоо гоо сайхан чинь. Тэгээ Америкт бол шууд л юу лээ лиценз хэрэгтэй. Тэр хүн сургагдсан байх хэрэгтэй. Тэ гэрчилгээтэй баталгаатай тийм одоо сертификаттай тийм хүн үүнийг ажилуулна. Тэгвэл тэр хүн сургагдах тийм юм эхлүүлэхийн тулд сургагдаад өөрийгөө зориулаад явж байгаа байхгүй. Бид нар амьдралдаа үүнийг аягүй сайн хийдэг. Маш сайн хийдэг. Тэгсэн мөртлөө Бурхны хаанчлалын төлөө сайн мэдээ түгэх гэдэгт өөрийгөө бэлтгэхгүй байгаа гэдэг байхгүй. Тэгээ мэдхгүй учраас би очиод хин нэгэнд ярих дээр нөгөө нь баах юм асуух дээр Библийн янз бүрийн зүйлийг ингээд асуух дээр мэдхгүй байгаа даамаа гэл. Тэгэл чи мэдгүй тэгэл чи яаж итгэж байгаа гэл тэгээд таглуулаад явчихсан зөндөө байгаа байхгүй.
Тэгээ бидэрт үнэхээр ойлгомжтойгоор 2000 жилийн туршид бидний төлөө хадгалагдаж ирсэн Библийг бид нар үнэхээр сурах хэрэгтэй. Итгэлийнхээ онол төр доктрин гэж ярьж байгаа теологи буюу бурхан судлалын ухаанд бид нар суралцах хэрэгтэй байхгүй юу? Тэр тодорхой хэмжээнд. Бурхан таныг дуудаж байгаа бол хэрвээ одоо багшлахад дуудаж байгаа бол үүнд та өөрийгөө бүр өгөх ёстой гэж утгатай байхгүй юу? Амен гэж байгаа хүн 3 боллоо. 4:13 дээр юуны тухай ярьсан бэ гэхээр энэ төлөвчлөлтийн тухай ярьсан. Төлөвшлөлт. Бид итгэхгүй. За нэг ингэж хэлсэн ба. Бид бүгд нэгдүгürt нь итгэхгүй ба Бурханы хүүг мэдхгүй дор нэгдэх хүртлээ. Хоёр зүйл дотор нэгдэх хүртлээ гэнэ. Нэгдүгürt нь юу гэнэ? Итгэх тийм ээ? Итгэх. Нөгөөд нь болохоор Бурханы хүүг мэдхгүй дор гэж байгаа юм. Нэгдэх хүртлээ тэгээд тэнд нь таслал аваад тусна төлөвсөн хүн болтлоо гэж байгаа байхгүй. Тэний үе шатын тухай ярьж байна да тий. Үе шатын тухай. Тэгээд төлөвсөн хүн болтлоо Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээ ингэх юм а гэж хэлсэн. Тэгэхээр зөв хүнтэй маргалдаал тэ оюун сүм дотор би байхгүй болдаах дээрээс таарахгүй байна. Болдаахыг л харахаар би бурхан төвлөрч чадахгүй болчиход байна гэдэг. Ингээд байвал би өөрөө бууж өгөхгүй байгаа гэсэн үг байхгүй. Харин Библи юу гэж хэлж байна вэ? Уучлал. Тэгээд энэ болдаахыг энэ сүмээс зайлуулах уу үлдээх үү гэдэг чиний асуудал биш. Чи өөрөө энэ сүмд байх уугүй гэдэг чиний ч бас асуудал биш. Чи харин бүр ингэдэг яах ёстой гэнэ? Нэгдүгürt нь итгэлдээ суралц. Итгэхгүй суралц. Хоёрдугаар нь Бурханы би 1-2 биш л дээ. Тэгтээ зүгээр энэ тэгээ хвцах. Бурханы хүүг мэдхгүй дор бусадтай бүр ингээ нэгдэх хүртлээ. Тэгээ төлөвсөн хүн болтлоо. Би үүнийг хийсээр байх болно гэж аахгүй. Тэгээ төлөвшөлт гэдэг бол маш чухал зүйл ахна. Төлөвшөлт бол маш чухал зүйл ахна. За сүүлийн хэсэг рүү оръё. 4-ийн 14, 15, 16-г бид нар харах юм бол шинэтэнд нэг юм үгийг хэлсэн байна. Бид нар цаашдаа хүүхэд байхаа болсон давлгаанд энд шидэгдэн аливаа номлын салхи хүмүүсийн ов мэх болон залхаа хувилдааны башир аргад туугдлгүй үннийг барьж ингэхдээ хайранд тэргүүн болох буюу одоо бидний одоо тэргүүн бол Есүс тэргүүн Христөд бүх талаараа өсөё гэсэн ба. Христөд бүх талаараа өсөё гэсэн ба. Хэсэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангагдж байдаг зүйлээр хамтдаа холбогдсон нийлж бүхэл бие нь Христээр хайр дор өөрийгөө босгон барихын тулд биеийн өсөлтийг бий болгоод юм аа. Аамен. Манай хоёр хүүхэд одоо бүр өсөж гин гэж өстө хурдан байна. Тэгээ манай хан дээр манай жижигийн Томийн бас Ганзур ахын, Зоологийн, Үлзээ ахын, Анитагийн тэ өндрүүд байдаг байхгүй. Тэгээ тэрний хажуугаар нь аавынх нь байна, хамгийн өндөр нь ээжийнх нь байна, арай жоохон намхан. Тэгэд хоёр хүнийх ерөөсөө өөрчлөгдөхгүй байхгүй. Тэгээ ээж аав хоёр нь одоо өсгөөс өнгөрсөн байхгүй. Харин бүр намхан болж магадгүй шинжтэй. Тэгсэн яг тэр нөгөө эд өсөлтөн дээр байгаа тэр хүүхдүүд чинь юу вэ? 3 см, 5 см өссөн байгаа байхгүй. Ерөөсөө өнгөрсөн 3 сараас хойш штэ. Сүүлийн ерөөсөө нэг 5-6 сарын дотор л ийм өсөлт бий болж. Яагаад? Магадгүй тэд ингээд зунжингаа тэ одоо спорт тоглосон баг. Магадгүй одоо манай гэрт амьдарч байгаа хоёр хүүхдийн юг харах юм бол тэд нэр сүү их уудаг учраас өссөн баг ч гэсэн юм байна. Нөгөө талаар магадгүй тэр өсөх нас нь учраас гэж байгаа. Гэхдээ тэр өсөлтийг бий болгодог зүйлийн тухай ярихад тэр хоёр ерөөсөө манай гэрт байгаа мөртлөө өгж байгаа хоол унд идэхгүй үргэлжийн санаа зовлонтой гомдолтой амьдраад байвал тэр хоёр айгүй атгар хүүхд байна л гэсэн. Би яг тэр шиг Библи бидэнд юу гэж сүм дотор Христийн бие дотор бид нар бүх талаар өсөе гэвэл бүх талдаар бид нар бурханд өөрийгөө нээж өгнө л гэсэн үг. Өөрчлөгдөж тэр хучин мууг ардаа хайж
Тэгээ харин бурханд итгэх тэр бурханы хүүг мэдхүү дотор өсөйдээ одоо нөгөө бид нар ингэжтэй бурханы бидэнд дүүргэж өгч байгаа зүйл өөрийгөө тавих төлөвшөлтийн араас явах зэрэг бусадтай нэгдэх уучлах ойлгох тийм ээ бусадтай Христийн бие нэг хэсэг байж амьдрах гэдэр чи бидний өсөлтөд хүргэдэг байгаа байхгүй. Заримдаа бид нар нэг жоохон эндүрдэг нэг тал байгаа. Би өөрөө итгэхгүй ч гэсэн би үүнийг хийчихвэл би өснө гэж бодоод байдаг. Яг энэ юутай сонсогдох гэхээр би Христэд итгэхгүй байгаа чинь сүмд ирчвэл би аврагдана гэж бодож байгаа яг адилхан. Тэгвэл Библи юу гэж хэлж байгаа вэ? Итгэлгүйгээр үйлс чинь ямарч хэрэг байхгүй, өхмөл юм агч. Тэр шиг үйлдэж байгаа үйлс чинь итгэл байхгүй бол ямар ч үр дүн байхгүй л гэсэн баг. Айдэл нь хамтдаа явах ёстой гэж хэлж байгаа байхгүй. Хамтдаа явах ёстой. Тэгвэл Бурхны үг бидэнд юу гэж хэлж байна? Үүнд би итгээд би амьдралаараа үйлдэх ёстой гэж утгатай. Тэгээ битгий тийм зүйл битээ хууртаараа. Би өөрийгөө сүм дотор нэг ийм байр суурьнд авааччихвал би өсөндөө гэж би бодвол үгүй шүү, худлаа шүү. Би энэ үйлчлэлийг хийчихвэл би өснө гэж байгаа бол худлаа. Та өөрөө итгэхгүй байгаа бол итгэлгүй бол эн чинь боломжгүй зүйл. Харин та итгэж байгаа. Бурхан үнэхээр яг үүнийг дагуу намааг өсгөж биднийг бас хэрэглэхийг хүсэж байгааг дуудлагатай итгэжвэл Бурхан таныг өсгөх болно. 4:25 дээр харах юм бол одоо 4:17-оос 25 дугаар ишлэгийг бид нар харах юм бол энэ дээр юуны тухай ярьж байгаа гэхээр хуучин ба шинэ амьдралын тухай ярьж байгаа. Хуучин ба шинэ амьдрал гэдэг чинь ерөөсөө юм баг шүү дээ. Нөгөө хуучин гэрээ шинэ гэрээ гэдэг шиг. Хуучин махан биеийнхаа амьдрал махан биеийнхаа хүсэлд өөрийгөө захируулж гинүү, сүнсэнд өөрийгөө захируулж гинүү. Бурхны сүнсний хүсэж байгаа зүйлд өөрийгөө захируулж гинүү. Энэ хоёрын ялгааг л Библи бидэнд гаргаж өгсөн гэсэн үг байна. Бид нар хуучин ерөөсөө өөрийнхөө тэр муу хүсэлтэй л ингэж захирагдаж амьдарч байсан бол одоо бид нар ариун сүнсний хүсэлд өөрийгөө захируулж амьдрах гэдэг нь бидний хувьд шинэ амьдрал байгаа. Бид нар энэ дэлхийд төрөхдөө гэм нүглийн юм язгуур үртэй төрсөн. Яг л нөгөө боронхит гэдэг шиг. Эмнэлэгт очиж би нэг ханиалгаас олохгүй болохоор эмчид очиж үзүүлсэн эмч надаа намайг юу гэсэхтэр чи бол архаг боронхиттэй хүн байна гэсэн. Тэгээ архаг мархаг гэсэн чинь надад амар санагдсан. Тэгээ би ингээд юу наа боронхит гэдэг чи юу юм бэ гэж. Тэгээ мэдээж хүний бие чинь тодорхой хэмжээгээр бас нэг бактери янз бүрийн юм агуулж л байдаг шүү дээ ер нь бол тийм ээ. Тэгээд тэр яадгүй хөхтөр тэр нэг юм одоо уушгин дотор ч юм уу амьсгалын юм систем ч юм уу нэг юм сүртэнгүүд байдаг тухай ярьсан бид тухайн сайн ойлгоогүй уучлаараа шинжлэх ухаанч хүмүүсээ ойлгослоо намайг битээ шүүмжлээрээ гуй харин нэг тэнд юу гэхээр нэг тийм нэг сүртэнгүүд байдаг. Тэгээд тэр юуг л би одоо нэг ханиадны нэг ямар нэгэн вирус ч юм уу те юугаар ингэж халдварлуулахгүй байх юм бол би тэр одоо боронхит маань олон хоногийн туршид намайг ханиалгаж зовоохгүй гэсэн үг. Хэрвээ бид нар олон хоног сарын туршид ханиаж зовохгүй байхыг хүсчээвэл би анханасаа ханиад хүрхэсгүй. Хоолоогоож өвдгөж болохгүй байхгүй. Тэгээ энэ шиг бид нар төрөхдөө юм гим нүглийн тийм язгуур үртэй төрдөг бид нар яг нэг боломжинд таарах юм бол бид нар хин нэг маш мэрэгжлийн алж чадна бид нар хулгай байвал маш мэрэгжлийн хийн ямар нэг юм донтуул бид нар ингээд донтсон шиг донтдог шалтгаан нь бид нар төрөлхийн гим нүгэлтэй учраас аахгүй нүгэлтэй чанар бидэнд байгаад байгаа. Тэгээ энэндээ хөтлөгдөж амьдрсан гэдэг чинь хуучин амьдрал харин Христээр шинжлэгдсэн хүн би тэр хүсэлдээ тэр маань дотроо байж л байгаа байхгүй юу? Энд би үхэж байж энэ амьдрал дуусч байж л тэр үгүй болно. Түүнээс энэ маань яг энэ амьдралын төгсгөд хүртэл надтай яваад байна. Харин элдээс төрж байгаа хүсэлдээ би захируулахгүй харин Бурхны хүсэж байгаа хүсэл би өөрийгөө захируулна гэдэг нь энэ нөгөө сүнсний амьдрал буюу шинэ амьдралын тухай ярьж байгаа гэсэн үг. Бурхан биднийг ингэж амьдраасаа гэж хүсэж байна. Тэгээ шинэ амьдралын дүрм нь яг юу юм бэ? Би даахын уншаад байна. Тиймд худал хурамгийг хоошин тавиараа гэсэн. Хөрш бүрдээ одоо хажууд байгаа хүндээ үннийг ярьжээ. Заримдаа үннийг ярихад жоохон хэцүү юм шиг тийм ээ. Гэхдээ тэр яадаг ч гэсэн Бурханы өмнө буруутахгүй гэсэн үг. Бидээ бид нар бол эрхтнүүд адил юм аа. Уурлавч нүгэл бүүхий уур хилэн дээр чинь нар бүүж арга гэж хин хэллээ. Муур хуучин гэрэнээс авахулаад энд хэлсэн Бурхан хэлсэн үг ба. Уурлавч нүгэл бүүлд уур хилэн дээр чинь нар бүүж арга гэдэг нь маргааш бол бити уурлаа гэсэн. Орой бол бити уурлаа гэсэн. Ууралчгаал занаал одоо энийг тэрийг хохирооч гэж бодоод явал энэ бол буруу гэсэн ба. 27 дугаар ишлэлдэр диаволд байр бүү гэсэн ба. Диаволд байр бүү гэж. Диавол гэж одоо сатаныг хэлж байна.
Энэ дэлхий дээр түүний тогтоосон тэр бузар муу тэр ертөнцийн тухай ярьж байгаа. Тэгээ энд диавол таны зүрх сэтгэлд амьдралт чинь ингэж орж ирэхдээ зайг бүү өгөө гэсэн баггүй. Энд шүтлэхээс ихсүүлэл байгаа. Одоо тань нэг багш нэг бидний Библийн сургуульд байж тэгж хэлж байсан. Би чамаас асууя. Танаа гэрийн хойморт яг юу байдаг вэ гэл. Тэгээ бид нэр ээжийн бор авдар гэж тоглоод хэлэхгүй. Ээжийн бор авдар гэж ярьсан чинь хэрвээ чиний хойморттой үнэхээр гэрийн чинь хойморт Бурхны үг байдаггүй. Христийн тэр чиний төлөө үзүүлсэн нэгүслийг санагдуулсан загалмаач байдаггүй бол чи бас яг өөрийгөө Христэд итгэгч гэж хэлж чадах юм уу гэсэн баг. Тэгээд яг тэр утга нь болохоор бид нар гэртээ очиод ингээл загалмаа тавиадаа гэж би хэлээг байхгүй юу. Гэхдээ миний дээдэлдэг тэр зүйл яг хаана байдаг вэ? Тэ гэр бүл дотроо би үнэхээр яг гэр бүлийнхаа гэр дотроо өөрийнхөө гэр орон дотроо дээдэлдэг зүйлсүүдээ би хаана тавьдаг вэ? За магадгүй ингээл аав ээжээс ирсэн хөөрг нилээн дээгүүр залардаг баг. Магадгүй танаа гэр бүлийн зураг нилээн дээгүүр залардаг байж магадгүй. Таны бас дуртай номнууд чинь нилээн дээгүүр залардаг байж магадгүй. Харин Бурхны үгийг тэг Христ таны төлөө хийсэн зүйлийг та үнэхээр дээдэлдэг хэсгийг яаж илэрхийлэх юм? Тэгээ зарим айл ингээд хин нэгэн бэлэг өгсөн юм чинь ингээд одоо ялангуяа Герман эдэрт ингээд Герман Австри эдэрт ингээд явхаар чинь зарим нэгэн буддист хүмүүс тууж байгаа байхгүй. Тэгээ одоо германч гэсэн. Тэгээ айгүй ойлгомжгүй зүйл нь юу гэхээр ингээд эцэг хин Христэд итгэлтэй тэгээ өөрөө ингээд хин нэгэн хүн ингээд өгсөн ингээд нэг тэг Христэд итгэж хүн мөртлөө ингээд гэртээ яан зүрийн нэг шүтэний чанарын юм ингээд тавьсан байгааг харахтаа сүнс игдүүцэж чинь. Тэгээ би яагаад энэ энчээ байгаа ингээд хүн өгсөн юм аа тэг хүн өгсөн болохоор би ингээд хаялтаа штэ. Гэхдээ хүн чамд ингээд өгсөн ч гэсэн тэг энэ чамд Бурхан өгөөгүй л байж таарч. Нэг хоёрдугаарт нь энэ бол шүтээ. Тэг би танад орж ирээд миний хамгийн түрүүнд харсан зүйл маань энэ байлаа. Хаалга нэгэл ороороо гэсэн орсон чинь яг өнгө миний уртл шүтэн байж байгаа байхгүй. Тэг би гутлаа тайлах гэж тэрний өмнө би толгой бүх юмэргүй шүү дээ. Тэг би тэр таньдаг хүндээ хэлсэн ба. Уг нь бол чи Христэд итгэгч хүн те. Хаалга нэнгүүд Бурхны үгнээс ишлэл байж үл яах вэ? Тэгээ тэрийг хараад хүн уншаад ямар гоё үг вэ гэж хэлэх нь зөв биш үү? Тэгээ эндээс л бид нар эхлэх ёстой байхгүй. Тэгэхээр амьдралын хэв маяг бусдад харагдуулахыг хүсэж байгаа зүйлүүд чинь цэвэр байх тухай ярьж байгаа. Тэгээ та өөрөө зүрх сэтгэл чинь цэвэр байх тухай ярьж байгаа. Шинэ амьдралын дүрэн бол яг ийм. Тэгвэл диавол буюу энэ ертөнцийн тэр хар буруу тэр гим нүгэлтийн үзэл санаа таны амьдралыг хэр зэрэг эзэлсэн байна уу? Таны энэ майндыг хэр зэрэг эзэлсэн байна уу? Таны боддог зүйлүүдийн хэдэн хувь нь үнэхээр бүслэгнээс доогоорох зүйлсүүд. Таны боддог зүйлсүүдийн хэдэн зүйл нь өнөөдөр мөнгөний тухай, алдар нэр, эрх мэдэлтэй байх, хүчтэй байх, эсвэл хөөрхөн байх тухай та бодож байна уу? Ийм зүйлийг л диавол бидэнд өгдөг баг. Та Есүсийн тухай сайн мэдээ яриад хин нэгэнд адлуулахыг та сонгох уу? Эсвэл ярихгүй байгаад амар жимээр амьдрахыг та сонгох уу? Эцээц та яг энэ хоёрын нэгийг л сонгох хэрэгтэй болдог. Хулгаалсан цаашид бүү хулгаалаг харин ч гачигдaltaй хүнд хуваалцах юмтай байхын тулд өөрийн гараар сайныг үлдэн зүдэж зүтэг гэсэн ба. Амнаас ч ямар ч ялзарсан үг бүү гараг. Харин хэрэгтэй үед нь бусдыг босгон байгуулах тусдаа үг хэл. Тэгвэл энэ нь сонсож байгаа хүнд нэгүсэл өгөх юм аа гэж. Бурхны ариун сүнсийг бүү гомдоо гэсэн мэн. Бурхны ариун сүнсийг бүү гомдоо. Золилтын өдрийн төлөө та нар түүгээр тамгалуулсан шүү дээ гэсэн ба. Альва хорсол, уур хилэн, хашгираан, гүтгэлгэн бүх муу муухай хамт та нараас зайлаг. Бурхан та нарыг Христ дотор уучлсны адил бие биенээ уучлаг нэг нэгнээ нэрч аяйдуу зөөлөн сэтгэлээр хандараа гэсэн баг. За өнөөдөр би ингээд дуусгах. Тэгээ дараагийн үгсэд бүгдээрээ 5 дугаар бүлгээ үргэлжлүүлээд бүгдээрээ сурна. Тэгээ яг өнөөдөр та эндээс яг юу барьж ав? Юу гэргээд санав? Өнгөрсөн өдрүүдэд номлогдсон зүйл ахгүй.
Харин 4-р бүлгийг бид нар 3-4 сарын туршид явсан учраас тэгээд нэг өнгөрсөн бүтээсээ өдөр арай өөр сэдвээр номлогдсон учраас таныг толгооноос гараавцсан баг. Бид нар эргээд энэ давталт бидэнд айгүй хэрэгтэй. Энийг бид нар дахин сонсох хэрэгтэй. Дахин сонсох хэрэгтэй. Дахин сонсож, үүнд суралцаж, уншиж би таныг тэгж амьдраасаа гэж хүсэж байгаа. За өнөөдрөөс эхлээд өнөөдөр бол 9 сарын 16-ны өдөр та 7 хоногт нэг удаа Библийн нэг ном аваад хэрвээ их богинохон бол 3-4-өөр нь ч байж болно. За жишээ нь одоо энэ бүгдээр өнөөдрөөс эхлээд шинэ гэрээнийхээ номнуудыг бүгдээрээ дуусгая. За аудио бук байгаа. Сонсдог Библи гэж байгаа. Та сонсож бол. Тэгээ би сүүлд их туршилтууд хийж байгаа. Тэгээ Эфес ном бол ерөөсөө эн чинь нэг 24 минут ч илүү ингээд дуусчихжээ. Хэдхэн бүлэг юм чи. Матай номыг та сонсох юм бол нэг ойролцоогоор 4 цаг сонсох юм билээ. 4 цаг орчим сонсно. Би эхлэл ном сонссон бас яг нэг 4 цаг орчим болж байгаа. 50 бүлэгтэй ном шүү дээ. Тэгээд айгуу гоё яана. Ямар гоё юм бэ. Тэгээд тэр дунд нэг таньдаг хүмүүс аян туу хоолоо орж ирээл ингээл те. Тэгээд айгуу тийм гоё байна. Тэг хүмүүс бас их тийм манай Библийг бас хэрэгжилж байгаа юм байна. Монголд их хэрэгжилж байгаа юм байна. Тэгээд сүүлд гарсан юмуд яг тэрэн шиг чанарын тийм Библиуд байхгүй байгаа. Тэгээд би та бүхнийг уриалж байна. Бурхны үгээр бүгдээрээ амьдарч тэгээд сүнсний хүслийн дагуу бид нар амьдрахын тулд бид нар өөрсдөө Бурхны үгэнд өгөх хэрэгтэй болж байгаа. Бурхны үг гэдэг чинь ариун сүнсний үг шүү дээ. Амен. Тэгээд өнөөдрөөс эхлээд та яг нь 7 хоногт ямар ч байсан нэг ном юм уу нэлээд хэдэн номыг бүгдээрээ сонсъё. Тэгээд Матай номноос эхэлцгээе. Тэгээд шинэ гэрээгээ ямар ч байсан бүгдээрээ энэ он дуусгаас өмнө дуусгая. Заяа. Та унших нь уншаа, сонсох нь сонсоод. Тэгээд хэрэг би аудио библ байхгүй бол та бүхэн асуугаараа чөлөөтэй та бүхэнд надад флаш авчираад өгөх юм бол тэгээд би хуулаад өгч болно шүү. Заяа. Тэгээд бүгдээрээ хамтдаа залбирцгаая энэ цагт.